Юм. Таны аимшиг сонсохтой бэлэн бэлэн болноосаа хаяа би би л аймаг болох юм бамбас авсан байгаа. Би нэг өдөр атагаа гачаатад байсан. Би дээр бол алаах байгаа штэ. Тэгээд би гачаатад одоо энэ ахтайгаа ах ангит байсан. Энэ ах маань гачаатад байдаг. Тэгээд нэг толгой манай байха болсон байхгүй юу? Тэгээд одоо манай ах маань одоо надад юу яа. Тэгээд байгаа би гачаатад агаагийнхан гэртэн тоглож байгаа. Би ингээд агаагийнхан дугуйг унах гэсэн юм. Тэгсэн чинь та нар яасан гэж бодож байна? Дугуйгаа унах гээл. Тэгсэн чинь суугаал ингээд өглөө байлж исэн чинь ханаас намайг ингээд одоо би чинь надад энд ингээд дугуйг унах штэ тэгсэн чинь ингээд суудлаас баяа заяа. Суудлаас байхад сууд түлхээд байгаа байхгүй юу? Тэгээд аа балаач гэж тоон татцаа хасаасан чинь манай аав бүү хэн заяа. Тэгээд хин хин гэдэг нь хайхын тулд заяа. Би ингээд унаад явсан чинь хинч байхгүйсэн заяа. Тэгэл би аймаа гал юу юм? Ийм юм болж байгаа юм байх та. What the fuck? Хэ? Гэл. Яг тэгээд би Google-аас сайд үзсэн чинь анах яг ийм залгагтай хайхан байдаг. Анаагийн залганы энэ анаагийн ингэж энэ яг голд нь ийм залга гэдэг байхгүй юу? Ингээд залга гэдэг байхгүй юу? Энэ ихээ ууган манай агааг ингээд хаяа ихээ хоёртой залга байхгүй юу? Тэр залхаан дотор ингээ нэг намайг анх гадаагаа тоглож яхад хүн байгаад байсан байхгүй юу? Тэгэхээр оо за за тэгвэл тийм дотор хөвтөж байгаа юм байна гэдэг ойлголт нь надад төрж ирсэн. Тэгсэн чинь тийм биш. Тэр нөхөр нэг хүүхэд тэр хүн нь найз залуу найз охин юм уу, найз тэр нэгтэйс эмэгтэйс найз залуудаа худгалуулж найз залуу нь тэгээ түүнийг худгалаад алангуудаа тий залах руу хайчихсан юм байл та. Тэг хаянгуудаа сууд ингээд юу яасан, хаянгуудаа сууд түлхээд алангуудаа цасмаг цамдыг хүнэг байхгүй хахад хөшүүн буй аяаны юус мус гээд хоёр гурав гэж чалгаад тэгээд алангуудаа цааш тий залах руу түлхээд тэгээд тэрнээс